Яг өнөөдрийн байдлаар Монгол улсад 1000 гаруй ажилладаг гэж. За үүний бол яг манай аль байгууллагын the issues were wrong. The community was deluded. And now it's time to explain to the community. Эхлээд эргэтэн шилжүүн суулгах эмчилгээг амьд донороос хийх боломжтой нөө тухайн хүний гэр бүлийн гишүүн гэсэн үг шүү дээ. За эдгээр хүнд нь ингээд донор олдохгүй байх юм бол энэ амьгүй буюу техниктэй донорын хүлээгч гисаалтанд бүртгүүлээд хүлээж яагаад ингээд эргэтэн шилжүүн суулгах эмчилгээнд орох боломжтой байдаг. За манай аль байгууллагчнаас хойш өнөөдөр үрэн би түрүүлсэн 72 хүн хийсэн гэсэн тийм ээ. За ингээд явж байгаа. За энэ хүлээгч гисаалтанд өнөөдрийн байдлаар бол 1000 гаруй иргэд энэ хүлээгч гисаалтанд хүлээж байгаа. Тэгэхээр та бүхэн бүгд мэдж байгаа. Энэ хүлээгч гисаалт ерөнхийдөө илгэний дутагдaltaй, бөөрийн дутагдaltaй 7 хоногт одоо 2-3 удаа бөөр орлуулах эмчилгээнд ордог ч гэдэг юм. Дандаа хүнд онцтой өвчнүүд маань байдаг. Тэгэхээр эдгээр хүмүүсээс харамсалтайгаар бас нэг амь эрсдэх тохиолдлууд их байдаг. Тэгэхээр жилд нэг бидний бүртгэснээр бол нэг 10-аас 20 тохиолдол маань амь эрсэж байгаа харамсалтай тохиолдол байгаа. За яг сошиал орчин дээр тодорхой нөхцөл байдал үүсний улмаас бол яг өнгөрсөн оны 7 дугаар сараас хойш бол бид нар амьгүй донороос эрчим шилжүүлэн суулгах эмчилгээг бол хийгээгүй байна. Огт хийгээгүй байна. Энэ маань бол тодорхой хэдэн шалтгаантай холбоотой. Сүүлд бид нар гэр бүлүүтэй уулзахад бас яг татгалзаж байгаа шалтгаанууд дийлэнх нь байна. Хоёрдугаар эмнэлгүүд маань бас яг энэ хууль эрх зүйн орчин гэдэг юм сошиал орчинтой холбоотой нийгмийн айдсаас шалтгаалаад амьгүй буюу техниктэй донорыг илрүүлэх боломж нь бас багассаад ирж байна. Тэгэхээр бид нэр өнөөдрийн арга хэмжээ маань энэ үйл ажиллагааг олон нийтэд одоо зөв таниулан ойлгуулахтэй хамгийн гол нь бүгдээр яг зөв мэдлэг мэдээлэлтэй байя гэдэг үүднээсээ энэ амьдрал бэлгэлээ буюу Donate Life арга хэмжээг зохион байгуулж байгаа гол зорилго маань энэ юм аа. Тэгэхээр иргэд олон нийтийн аль болох зөв одоо их сурвалж мэдээллээс зөв мэдээлэл аваад дараа нь та өөртөө сайн тунгаан бодоод одоо шийдвэрээ гаргаарай. Бид нар бол гэр бүлүүтэй уулзаад хүсэлтэд тавихад бид нар ямар ч дарамт шахалт үзүүлэхгүй тухайн гэр бүл зөвшөөрнөө, татгалзнуу тэр гэр бүлийн эрх учраас бид нар тэр гэр бүлийг маш хүндэтгэлтэй ханддаг учраас зөвшөөрч болно, татгалзаж болно. Энэ бол биднэрт ямар ч тийм юунд бол хамаарахгүй бид нар шахахгүй гэсэн. Тэгэхээр та бүхэн маань хамгийн гол нь зөв ойлголт мэдээллийг зөв их сурвалжаас аваач л гэдгийг чинь хүсэл маань байт юм аа. За миний хувьд бол миний охин 13 жилийн өмнө 34 настайдаа автомашины ослоор тархины үхэлтэй өвчтөн болсон байгаа. Тухайн үед бол яг үнэндээ би өөрөө тархины үхэл гэж юу болох, эд эрхтэн шилжүүлэн суулгах талаар ямар ч ойлголтгүй байсан. Гэвч тухайн үед бол надад тухайн үед мэдээлэл өгчээсэн хүмүүс нь нэг удаагийн одоо тархины үхэлтэй донороос эд эрхтэн шилжүүлэн суулгах юм бол хамгийн багадаа 9 хүний амь насыг аврах боломжтой. Тэр хүмүүсийн амьдралын чанарыг сайжруулад эрүүл мэндийг нь сайжруулах боломжтой гэж надад хэлсэн учраас би энэ талаар бас бодож үзсэн байгаа. Мэдээж энэ бол надад амархан шийдвэр хийжээж байгаагүй. Гэхдээ би нэгдүгээрт нь юу гэж бодсон бэ гэхээр миний охин одоо ингээд тархины үхэлтэй учраас цаашид одоо нас барах нь тодорхой болсон байгаа боловч би өөр хүмүүст одоо магадгүй донор болохыг зөвшөөрөх юм бол миний охины магадгүй биеийн аль нэг хэсэг ч юм уу өөр хүмүүстэй хамт надаас энэ хорвоог орхиж яваагүй ямар нэгэн байдлаар амьд үлдээ бидэнтэй хамт байгаа гэсэн тийм итгэл найдвар төрж байсан учраас би энэ шийдвэрийг бас гаргахад хүрсэн байгаа. Мөн дээрэс нь тухайн үед надад мэдээлэл өгчээсэн хүн маань манай улсад одоогоор гэхэд ер нь эд эрхтний одоо донор хүлээж байгаа 10,000 гаруй хүн өнөөдөр одоо ингээд байж байгаа. Энэ хүмүүсээс зарим нь ч гэсэн магадгүй өнөөдөр хороогоос халж байгаа хүлээсээр байгаад донор байхгүй учраас энэ хүмүүс аврагдаж чадахгүй байгаа. Гэтэл би одоо ингээд охиныгоо нас барахаар одоо хүн нас барахаар махан биеийн нүдтэй сүнс нь өөр тийшээ шилждэг гэж хүмүүс хэвсэн боддог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг зүгээр нэг ингээд одоо бүгдээ шороор ч юм уу те байгаль дэлхийд нь эсвэл чандарлаад үнс болгоод хийсгэхээс илүү хүмүүс тусдаа ажил хийх нь илүү ач холбогдолтой юм байна гэж үзсэн байгаа. За дээрэс нь бас манай охин өөрөө зарим үед бас надад урьдчих та за би дараа нь магадгүй нас барвал өөрөө донор болохыг хүсэж байгаа гэсэн зүйлийг хэлжээсэн удаатай. Тэгэхээр би талигчийнхаа хэлжээсэн үгийг хүндлээд ийм шийдвэрт хүрээд эд эрхтний донор болохыг зөвшөөрсөн байгаа. За би өнөөдөр Монгол улсад ирээд байна. Монгол улсад ирэхэд бол Монгол улсын эмнэлгийн амгаахын салбарын техник технологийн дэвшил нь бол харьцангуй сайн байна.
намайг одоо 13 жилийн өмнө донор болохыг зөвшөөрөөд ингээд байж ах үед бол Солонгост эд эрхтний донор болох талаар ойлголтгүй над шиг хүмүүс зөндөө байсан. Өнөөдөр бол 13 жилийн дараа үүнийг бид нэр өөрсдөө таниулаад сурчтаад бас энэ бас чухал ажил шүү гэдгийг нийгэм таниулснараа нөхцөл байдал сайжирсан гэдгийг бас хэлэх нь зүйтэй байхаа. Өнөөдөр би улсын 1-р төв эмнэлэг болон эрүүл мэндийн сайттай бас уулзаад ирсэн байгаа. Тэгэхэд бол Монгол улсад бас энэ эд эрхтний донор болох, донорын тухай хуулийг батлах гэх мэтлэн чухал ажлууд явагдаж байгаа юм байна. Үүний хүрээнд бол Монгол улсад бол тодорхой төвшөнд анагаахын салбар нь бол өндөр хөгжлийн төвшөнд хүрсэн эрхтэн шилжүүлэн суулгахыг аюулгүй одоо найдвартай хийдэг болсон байна гэдгийг би харсан. Тийм учраас та бүхэн ч бас ийм ажлыг бас дэмжиж нийгэм таниулахад тусалдаг байгаасай гэж би хүсэж байна. Тэр өнөөдөр бид Монголд ирээд үг хэлэх боломж олгосон талархал илэрхийлье. Баярлалаа. Солонгосоор та бүхний мэдж байгаа күнзийн сургаалтай орон. За күнзийн сургаалт юу гэж заадаг юм бэ гэхээр ер нь бол уламжлалт байдлаар хүн эцэг эхээс заяас өөрийн одоо бие махбодоос ямар нэгэн зүйлийг салгаж авч болохгүй. Хүний бие нисхүргэж болохгүй гэсэн ийм нэг тийм уламжлал дамжиж ирсэн байсан учраас бид нар ч гэсэн маш их нөхцөл байдал ажиллаж байсан. За тэгээд эднийг бид нар яаж ялан дуулсан бэ гэхээр бид нар 2000 оноос хуулиа өөрчилсөн. Хуулиа өөрчлөхөөс өмнө бид нар 90 оноос эхлээд 10 жилийн турш компанид ажиллаудаад хэрхэн хийх вэ гэдэг бэлтгэл ажиллагаа би зохион байгуулсан. За компанид ажиллахдаа бид одоо донор болсон донорын гэр бүлийнхэн өөрсдөө гарч ирээд хүмүүсийн өмнө одоо ярьж энэ туршлагаа хуваалцах нь бас олон хүмүүс итгэл үнэмшил өгсөн. За тэгээд Монголд бол ямар байдгийг мэдгүй Солонгосоос өмнө хүн нас орох юм бол тэр чигээр насан тэгээд оршуулдаг байсан бол сүүлийн үед одоо шаллиг чандардаг болсон шүү дээ. За чандардаг болсноос үнэхээр тэртээ тэргүй би үс болохоос хойш те нэг нундаг одоо эд болсноос би хүмүүсийн амь насыг одоо авраад одоо энэ нас барья гэсэн энэ ойлголтууд нэлээд дэлгэрч өгсөний үндсэндээр бид нар маш амжилттайгаар энэ хөө эргэтэн шилжүүлэн тархины үхэлтэй эргэтэн шилжүүлэх үйл ажиллагаа маань маш амжилттай явж байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар ард иргэдтэй нэлээд хэмжээний компанид ажлуудыг ойлгуулах ажлуудыг хийж амжилтад хүрнэ гэж бодож байна. За тэгээ Монголын хувьд бол одоо монголчууд эргэтэн шилжүүлэлтийн хувьд маш их өндөр технологиг ашигладаг, дэлхийн түвшинд хүрсэн эмч нарын чадварсан одоо иргэд маань өөрсдөө энэ бодлоо маш сайн одоо өөрчлөөд нэг хүний амьдралын төгсгөл 8 амьдралын эхлэл болдго юм а. Би нас орснараа миний гэр бүл нас орснараа дахиад зөндөө олон хүмүүсийн амийг авардаг юм а гэдгийг л ойлгох нь чухал. Амьд хүнээс эргэтэн шилжүүлэн суулгах нь дандаа хязгаарлагдмал байдаг юм а гэдгийг ойлгох хэрэгтэй байхаа. Баярт гэдэг би 2019 онд эргэтэн шилжүүлэн суулгуулад одоо 6 дахь жилдээ явж байна. 2025 оны 8 дугаар сард би бүгд Герман улсын Дрезден хотод болсон эргэтэн шилжүүлэн суулгуулагчдын спортын наадамд оролцоод хүрэл медаль хүртээд ирсэн. Би энэ хүү тэмцээнд оролцохдоо үндсэндээ бусад эргэтэн шилжүүлэн суулгуулах гэж байгаа суулгуулсан болоод эдгээр донор болох гэж байгаа энэ хүмүүстэд зөв ойлголт өгөх гэсэн. Миний энэ дээр Германд болсон дэлхийн эргэтэн шилжүүлэн суулгуулагчдын спортын наадамд оролцсон үндсэн шалтгаан бол элэг солиуллаад тийм үү эргэтэн солиуллаад энэ хугацаанд эргэтэн солиулсныхаа дараах энэ хугацаанд өөрийн биеэрээ бусдад харуулахыг хүссэн юм. Юу харуулахыг хүссэн болохоор бид нар хэдийн эргэтэн шилжүүлэн суулгуулсан хүмүүс маань бусад хүмүүстэй адил эрүүл болдог юм а. Бие физиологийн болоод сэтгэл санааны яг адилхан төвшин сэрэгд юм а. Амьдралын чанар дээшлэлт юм а гэдгийг би энэхүү спортын тэмцээнд оролцсноороо харуулахыг хүссэн юм а. Тэгээ спортын тэмцээнд би 5 км-ийн марафонд гүйсэн. Угаасаа эргэтэн солиулснаас хойш Улаанбаатар марафонд одоо 3 дахь жилдээ гүйж байгаа. 2026 онд 10 км-д гүйн гэсэн зорилго тавьчаад байж байгаа. Тэгээд энэхүү өдөрлөг арга хэмжээнд оролцож байгаадаа туйлын их баяртай байна. Энэхүү өдөрлөг арга хэмжээ маань донорын тухай хуулийг сурталчлан таниулах, иргэдэд зөв ойлголт өгөх ийм өдөрлөгт оролцож байгаадаа маш их баяртай байна. За энэхүү World Transplant Game 2025 гэдэг нь Герман улсын Дрезден хотно 2025 оны 8 сард зохион байгуулагдсан. Энэхүү тэмцээн нь Reason to Give
буюу өгөх шалтгаан гэдэг өрөөнд орцгоон байгуулагдсан 51 орны 2200 тамирчин 17 спортын төрлөөр өрсөлдсөн байгаа. Манай Монголоос 2 тамирчин явсан. За нэг нь бол дартсан төрлөөр оролцоод хүрэл медаль авсан. Би бол бадминтоны төрлөөр оролцоод бас хүрэл медаль авсан юм амжилттайгаар ирсэн байгаа. За Монголд одоо эргэтэн хүлээж байгаа маш олон хүмүүс байж байгаа. Одоо баг магадгүй ингээд энийг үзэж байгаа таны гэрт ч гэсэндээ эсвэл гэр бүлд чинь ямар нэгэн эргэтэн шилжүүлэн суулгах шаардлагатай ингээд донор хүлээж байгаа хүмүүс байгаа байхаа. Тэгэхээр бид нар бол аль болох амьд донороос биш эргэтэн тархины өвөлтэй донороос эргэтэн шилжүүлэн суулгах юм бол тэр хүн нэг хүний амьдрал дуусахад 8 хүний амьдралыг ингээд авардаг, амьдралын чанарыг нь дээшлүүлдэг гэж ярьдаг. Тэгэхээр бид нар одоо ингээд донорын карт аваарай. Та энэ эд эрхтнээ хандуулнаа гэдэг ч одоо маш их одоо буян гэж бас хэлмээр байна, уриалмаар байна. Хандлагыг дээшлүүлэхэд онцгой анхааран ажиллаж байна. Саяхан цусны бэлгэлээ одоо өдөрлөг маш амжилттай сайхан зохион байгуулагдаж. За манайха одоо бүгдээрээ шаараа бөөнд босоод шаараа бөөр нэг. За ингээд ихэм хүндэд эмчнэр одоо